Токио толгой сайдны хөдөлмөрийн актамаас мэдчилж байна. За манайх өдөр болгон хоёр шинэ бичлэг хийж дараа дараагийнхаа шинэ ажлуудыг танилцуулдаг байгаа. Энэ удаагийнхаа ажлаар бичлэгээр IT-ийн ажлыг танилцуулах гэж байна. За байршлын хувьд Токиод байрлалтай Чуоку дүүрэгт байрлалтай ийм ажил байна. Гурван хүний сонгон шал хураалтаар авах бөгөөд Java Soft Engineer гэсэн чиглэлээр одоо мэрэгжил эзэмшсэн ажилчийн туршлагатай байх юм бол илүү давуу тал болох юм байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-оос оройн 18 цагийн хооронд, цалингийн хувьд 26 мянгаас 50 мянга хүртэл өсөх боломжтой. Мөн бонус олгогддог юм гүрэг байна. Ажил байна. За хилний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриагаар ярь чаддаг байх тангалттай. За үүн дээр нэмээд өөрийн улсын хил болоод англи хэл, хятад хэл гих мэтчлэн өөр хэл мэддэг байх юм бол илүү давуу тал болно гэсэн байна. Ажлын ярилцлагын хувьд 12 сарын 27 буюу дараа 7 өдрийн даваа гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн маань даваа гарагт ирэх юм бол олон олон зүйлийг амжуулах боломжтой. Өглөөний 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцсон ордчуд компани мэдээллийг сонсгоос гадна тухайн өдөрт 4-8 компани ярилцлагатай байдаг бөгөөд энэ дундаас нэг компани сонгоод ярилцлага өгөх эрхийн бичгийг авснаар ярилцлаганд орох боломжтой гэсэн. Өдөрлөг маань 11 цагаас эхлээд ярилцлага маань 14 цагаас эхлэн харин ярилцлагын маань хариу 16 цагаас гардаг байгаа. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 3625 8058 гэсэн манай офисын дугаараас хүлээн аваарай. Бичлэгийн минь утсанд баярлалаа. Амжилт хүсье.